жирэмсний үеийн хитавын шинжилгээний үнэлгээ хяналтын талаар мэдлэг олох болгож хуваасан байгаа. Нөгөө энэхүү хоёр ангийн сургалтын харагдсанаа. Тэгсэн бол нэгдүгээр триместр буюу нэгдүгээр 3 сартай жирэмсэн уургийн хитавын шинжилгээний хэмжилт хийх үнэлэх мэдлэг ур чадвар эзэмшүүлэх гэсэн сургалтыг ур чадвар эзэмшүүлнэ. За тэгээд 3-р триместртэй талаар мэдлэг олох нь тавхад нь ураг орчмын шинжилгээ цагаар ургийн гай шинжилгээ талаар хэлж байна. Тэгээд өмнөх сургалтуудад бид нэр тусгал мэргэжлийн өндөр түвшнийг харагдаж байгаа нөхөн хэмжээс илүү магадгүй одоо яг энэ хамт үзээ. Тэгээд юу дээр бид нар одоо яг нөгөө гахах шилсэнтэй асууж авахтаа асууж болохгүй нь байж байна. Сөдөж байх хэрэгтэй гэж байна. Би бас арснаас болоод шинжээний сайн өөрсдөө зовоод ирдэг тийм. Тэгэхээр энэ байна. Тэр нь одоо энэ шинжилгээ хинтараа шинжилгээний физ үндэс гэж байна. А тэгэхээр сурагч маань ямар зүйл байна? Тэр нь одоо 2014 оноос хэрэгжиж байгаа 4 дахь жилдээ хэрэгжиж байгаа энэ эрүүл мэндийн хөгжлийн төв дээр Рафаэл Интернэшнл олон улсын байгууллагаас одоо санхүүжүүлж хэрэгжүүлж байгаа энэ эмнэлгийн мэрэгчлэлтний тасралтгүй сургалтын энэ төсөл нь бол айгүй чухал ач холбогдолтой байгаа. Яагаад тэгэхээр энэ төслийн одоо хүрээнд бол 2 дүүрэг, нэг аймаг сонгогдсон байгаа. Энд нь болохоор Сүхбаатар дүүрэг, бас Баянзүрх дүүрэг, тэгээд аймагудаас Дархуул аймаг сонгогдсон. Тэгээ энэ сургалтын одоо энэ төслийн онцлог нь юу байгаа гэхээр ерөөсөө энэ сонгогдсон дүүрэг аймгийн эмнэлгийн мэрэгчлэтнүүдийг үе шаттайгаар бүгдийг одоо сургалтанд хамруулж чадахжуулах ийм зорилт тавьж явж байгаа. Тэгээд энэ удаагийн сургалтаар бол бид бас одоо 7-8 чиглэлийн одоо сургагч багш нарыг бэлтэж байна. Энэ сургагч багш нар нь болохоор ямар юм хийх ёстой гэхээр одоо түрүүний 2 жил нь бол бид нар 2 дахь шатал буюу дүүргийн нэгдсэн эмнэлэг, эрүүл мэндийн төв, одоо тэгээд нөгөө бишээ одоо дүүргийн эрүүл мэндийн төв, аймгийн нэгдсэн эмнэлгийн одоо амбулатор эмнэлгийнхэн хүмүүс их сургасан бол одоо бол 2 дахь нэг анхан шатлын зөвхөн өрхийн эрүүл мэндийн төвд ажиллаж байгаа эмч сувлагч нарыг чадахжуулах. Тэгээд энд бол яг онцлог нь яаж явж байгаа гэхээр яг тэднэрт ямар одоо сургалт, ямар мэдлэг одоо шаардлагатай байгаа гэдгийг тухайн орон нутгаас нь эмч мэрэгчлэтнүүдээс нь судалгаа авч агаад тэр судалгааны үндсэн дээр нь бас энэ сургагч багш нар нь хамтарч ажиллаж бас энэ чиглүүлэх арга барилаар нь айгүй сайн хангаж өгч байгаа учраас бид хэд хоногт ямар сэдвээр ямар сургалт явуулах вэ гэдгийг одоо бид өнөөдөр ярилцж байгаа ийм сургалт байна. Сүүлийн үндэсний их сургууль, эрүүл мэндийн хөгжлийн төв, Рафаэл Интернэшнл одоо Солонгосын олон улсын байгууллага хамтран зохион байгуулж байгаа мэрэгчлэлтний тасралтгүй хөгжүүлэх одоо хөтөлбөр төслийн хүрээнд тодорхой 7 эрүүл мэндийн чиглэлийн сургалтыг өрхийн эмчнэр бол анхаарчны тусламж үйлчлэгийн зохион байгуулж байгаа. За тэрний нэгээр сонгогдсон чиглэл нь бол лабораторийн чиглэл байгаа. За лаборатори бол ноднон 16 онд Сүхбаатар дүүргийн эрүүл мэндийн төв болон өрхийн эмчнэрт сургалт зохион байгуулсан. За одоо 2017 онд болохоор зэрэг Баянзүрх дүүрэг, Дархан уул аймгийн өрх сумын эмчнэрт сургалт зохион байгуулахаар ерөөхдөө бэлтгэл ажиллаа хийж байна. За одоо энэ сургалт маань болохоор зэрэг дараагийн нэмэлт одоо сурагч багш нарыг нэмж сургах, сургалтын багийг чадваржуулах чиглэлээр дараагийн одоо воркшоп сургалтын ажил явагдаж байна. За энэ сургалт маань бол Солонгосын одоо тусламжтайгаар ингэж хөтөлбөр төслөөр явагдаж байгаа сургалт маань бол маш их ач холбогдолтой сургалт байна гэж үнэлж байна. Яагаад тэгэхээр зэрэг одоо лабораторийн хувьд лабораторийн одоо шинжилгээний тоног төхөөрөмж болон технологиуд маш их шинжлэгдэж гарч байгаа үр дүнгуудыг нарийн мэрэгжлийн эмчнэр өрхийн эмчнэр битгий нарийн мэрэгжлийн эмчнэр бол ойлгоход ер нь жоохон тийм хэцүү хүндрэлтэй байдал үүсээд байгаа. За энэ тохиолдолд энэ бас төслөөр санхүүжүүлж энэ сургалтыг явуулснаар өрхийн эмч болон анхаарчны тусламж үйлчилгээнд ажиллаж байгаа эмч сувлагч нар маань одоо лабораторийн шинжилгээний орчин үеийн ойлголтыг
одоо яг зэрэгцэж алхаад энийг сайн ойлгох мэдлэг чадвартай болгож байгаагаар бол их давуу талтай, их ашиг тустай сургалт болж байна гэж үзэж байна. Тэгээ анхан шатны тусламж үйлчилгээг бид одоо эрдэмтдийн аппаратгүй байж болно те ЭХО-гийн аппарат бол байгаа, зүрхний бичлэгийн аппарат байна. Тэгэхээр анхан шатнд бол ерөнхий эмчнэр зүрхний бичлэгээ хийж түүнийг уншиж, дүгнэлт өгч өгөх мөн ЭХО аппаратаараа бол өвчтнөө оншилж мөн дүгнэлт хийж эмчилэн эргэлжүүлэх мөн тэгээд энэ дээр бол эрдэмтдийн аппарат бол байхгүй ч гэсэн эрдэмтдийн шинжилгээнд өвчтнөө зөв илгээх тэндээс бол ирсэн хариуг уншиж дүгнэлт хийх эндээс үндэслээд бол эмчилгээ хийх. 2014 оноос одоогоос 4 жилийн өмнө мэрэгжилтний тасралтгүй хөгжил төслийг Баянзүрх дүүрэг, Сүхбаатар дүүрэг, Тархавал аймагт хэрэгжүүлж байна. 2014-өөс 16 оны хүрээнд маш олон эмч зөвлөгч нарыг сургалтанд хамруулсан байна. 2016-аас 17 оны хүрээнд өрхийн эмнэлгийн эмч зөвлөгч нарыг хамруулахаар энэ 7 хоногийн 3 өдөр сурагч багш нарыг бэлтгэх сургалтыг явуулж байна. Энэ жилийн хүрээнд өрхийн эрүүл мэнд болон сумын эрүүл мэндийн эмч зөвлөгч нар сургалтанд хамрагдах болно. Өнгөрсөн 3 жилийн хүрээнд сургалтанд хамрагдсан эмч зөвлөгч нарын чадвар үнэмлэхүй хэмжээгээр дээшлэгдсэн. Тиймээс энэ жилийн сургалтын дараа мөн ийм үр дүн хүлээн авна гэж би найдаж байна.